Бүгдээрээ зогсоогоорой. Шингэсийн таамаг гэж гардаг санаанд. Аль болох хөдөлгөөн бага хийхгүй бол бас дүрс нь гацах магадлалтай юм байна шүү. Дундад зууны үеийн хувцас нартай төвгөн кино зохиол дээр орчин үеийн яриагаар яриулчих тал байж байдаг. Монголчууд хоорондоо дайтаж. Зогтой киноны тэр хувцас хунар тийш татсан. Гоё урамсч зэлж чадахгүй юм санаа. Эверт Баатрын малгай нь болохоор хил нь болохоор 920 грамын жинтэй. Судалгаа шинжилгээтэй кино бүтээлийг хийх цаг нь болжээ. Тий, ярилцаад эхэлчихье. Явж юм нөхөө. Эхэлсэн. Google биш, өөртөө итэг. AI-д биш, логикдоо итэг. Wikipedia-гаас илүү чухал нэг зүйл бий. Тэр бол яагаад гэж асуух чадвар. Харсан бүхнээ асуултаар сольж, мэдсэн бүхнээ задлан шинжилдэг хүмүүсийг мэдлэгт дурлагсад гэдэг. Тархиа асаа. Энэ бол нууцлаг зүйл биш. Харин бидний одоогоор бүрэн тайлбарлаж амжаагүй үнэн. Чингисийн мантан ургийн эрдмийн тамгай би чамд өгье. Би түүнийг танд. Цогтхон тайз өөрөө одоо энэ лэгдэн хутагтаас улс орны эрхийг чи мэдэ гэсэн үгийг сонсож байгаагаараа энэ Цогтхун тайжийн бас нийгэмд эзлэх байр суурийг ингээд тодорхой гаргаж байгаагаар монголчууд үндэсний ухамсарыг бас сэрээж байгаа гэж энэ кинон дээр энэ тамгын төлөө, энэ тусгаар тогтнолын төлөө, энэ эрх чөлөөний төлөө үеийн үед одоо тусгай асгаруулна тэмцэх болон гэсэн ийм гүн гүнзгий санааг бас илэрхийлж байдаг л та. Чи чинь хойно очлоо Сталинтай уулздаг байсан байл шүү дээ. Тэгээ нэг уулзахад нь Сталин хэлсэн юм гэсэн тэгж та нарын цэрэг эх орон сэдэвтэй кино та анхаараач ээ. Энэ их чухал шүү. Дайны юу ярахгүй шүү дээ. Эх орны дайн эхэлчихсэн. Бүх юмыг л фронтод, бүх юмыг эх орны төлөө гэсэн. Ийм л уриатай байсан үе шүү дээ. Тэгээ Чойбалсан ирээд тэгэл тэр Тахир Ичгай тэр үед Монгол киноны уран цааны удирдагч байсан. Тэгээ Эрдэнэсүнгээ Тахир Ичгай хоёрыг уулзуулаад тийм учиртай тэгж Зогтой кино төрсөн. Зогтхон тайж бол ер нь алтан ургийн угсааны хүн. Зогтхон тайж киног ингэж зохиосон Бямбын Ринченгойн хувьд бол өөрийгөө бас намтартай болвол миний эх Баржхан овогт Самдангийн дулан бол Зогтхон тайжийн хүү Хонтгорын хүү охин тайж гэгчийн удмын хүн гээд бичиж үлдээсэн байдаг. Тэгэхээр магадгүй энэ 1945 оны үед бол бас энэ цэрэг эх орны сэдэвтэй энэ киног ингээ бүтээхэд бол Бямбын Ринченгой бол бас өөрийн удмынх нь хүн болохын Зогтхон тайжийг бас бодож кино зохиолоо сонгож авч бичсэн болов уу гэж бас бодогдож байгаа юм аа. 1944 онд цог сэтгүүлд кино тоожмоор хэвлэгдсэн. За, энэ кино тоож хэвлэгдсэний дараа нэг жилийн дотор 1945 оны 11 сарын орчимд энэ кино маань бэлэн болсон. Тэгээ бүх аймагудаас энэ уран дарх зуул оёдолчин юу эс байнуудаа тэр улсуудыг цуглуулж Зогтой чинь хувцсын ноёх тэр буус ялим жад юу эс байдгийг бүгдийг хийсэн. Чинь дандаа оригинал юм байгаа шүү дээ. Харамсалтай юм болсон төв театр шатсан шүү дээ. Тэгэхэд Зогтой киноны тэр хувцас хунар тэр шатсан байна. Харамсалтай юм. Зогтойжийн дүрийг болохоор цагааны цэгмэд гуай бүтээж байсан. Тухайн үед хэрэглэж байсан хувцас нь болохоор нөгөө төв театр шатаад энэ малгай болохоор Төмөрбаатар гуай өөрөө нөгөө нэг Зогтун тайжийн киноноос хараад яг дуурайлгаж хийсэн малгай. Аа мөн манайд хадгалагдаж байгаа Эверт Баатрын дуулга, тэгээд энэ тохойвч байгаа. За, Эверт Баатар буюу Ахай дайчин нь болохоор Гомсорон гуай тоглож исэн байгаа. Тайрч чинь шүү дээ. Жигжиг гэж байгаа шүү ерөнхий оператор. Монгол кино үйлдвэрийн уран сайхны удирдагчаар томилогдож ирсэн Юрий Викторович Тайричхэд орсон их том найруулагч доо. Камера хаана байрлуулах уу, гэрлээ яаж тавих уу, ямар өнцгөөс яриулах уу бүгдийг Тайрич нэг бүрчлэн зааж тэр ингэж зурж ингэж байрлуулдаг байсан гэж цогцод могоо ирсэн надад. Та бүхэн харж байгаа энэ дүрийг санаж байна, өөр ямар кинонд тоглодог билээ? Алтан өргөө киноны нөгөө мэргэн ард шүү дээ. Тэгэхээр зэрэг нэг жүжигчдийг нээж өгсөн. Одоо бид нар бол ардын жүжигчин Үлмэрийн Баатар Цогцолмоо гуайг бол Цогтхон тайжийн энэ төвдийн гүнжээр нь л хүмүүс бол их төсөөлж их бас их ярьдаг шүү дээ, тийм залуу цагийн тэр. Тийм, тэгэл одоо нямын цэгмэл, цагааны цэгмэл, ардын жүжигчин Гомсорон гуай гэх чинь одоо өвлөө өвгөн хичнээн жил боллоо, тийм ээ. Ателег одоо дүр тоглосон. Тэгэхээр зэрэг яа харахгүй одоо энэ шинэ залуу боловсон хүчнийг нээж өгч тэгээ туслах дүрүүд ч гэсэн маш олон алдартай сайхан жүжигч тоглосон байдаг юм. Тэгэхээр зэрэг Зогтойж кино бол түүхэн үнэ цэнтэй ийм сайхан уран бүтээл болсон. Ерөнхий оператор нь манай Жигжид гуай штэ. Ардын жүжигчин, киноны найруулагч Эрдэнэ Жигжид гэдэг одоо манай домог болсон найруулагч операторыг манай үзэгч сайн мэднэ, тийм ээ. Ерөөсөө Монголын кино урлагийн түүхэн хөгжилт, тийм ээ. Найруулгын талаас, тийм ээ. Зохиолын талаас, жүжигчэнтэй ажиллах юм уу, зураачид, тийм ээ. Энэ бүх юмыг бол ингэж цогцоор сайхан өндөр түвшинд хийж гаргасан кино бол Цогт тайж байгаа байхгүй. Цогт тайж кино бол өнөөдөр ч гэсэн би бодож байна, хүн цэнэ алдаагүй Монголын киноны сонгодог бүтээл бол яахын аргагүй мөн шүү дээ. Гунигт дуутай харцлуу гэдэг би 320 жилийн өмнө тэр чулуун халхын Зогтхун тайжийн алдарт явдлыг дийлэн бичжээ. Цогтхон тайж бол эрдэм боловсрлоор ч тэр эр зоригоор ч тэр яах аргагүй Монголын түүхийн томоохон зүтгэлтэн байсан. Энэ мөн үнэхээр одоо маргахын аргагүй түүхэн хүн. Нутгийн ард түмнийг номхон хун тайжин болгос гэдэг. 320 жилийн өмнө халх Монголын соёлын нэгэн төв голомт байжээ. Энэ кинон дээр өгүүлж чинь, тийм ээ, соёлын нэгэн төв гал голомт байжээ гээд. Соёлын гал голомтод бол Монгол улсын ирээдүйн очилсан хүүхдүүдийг бол бас нөгөө эрдэм боловсрол сургах, энэ шашин номын боловсролыг олгох нэг юм том төв бол байсан гээд. Далайн дундаас цэцэглэж байгаа ариун лүнхний цэцэг дээрх соёл гэсэн эрхэм үсгийг бадрангуй галаар хүрээлүүлсэн. Соёмбын одоо дүрслэл маань энэ кинонд бол бэлгэдлийн шинж чанартай байдаг. Тухайн үед бол занаа базар төрөөд нэг хоёр настай байсан гэж ярьдаг л да. Гэхдээ энэ нь бол уран сайхны шийдлийн хувьд тэр үндэсний ухамсарыг сэрээхийн тулд бүгд бичиг соёлоороо ч тэр илд бамбаагаараа ч тэр одоо тусгаар тогтнолоо авч чадсан юм а гэдгийг бол гайхамшигтай гаргаж ирсэн. Кинон дээр бас гарч байна. Их чин тайхуу хот нь ингээд соёмбыг тайлбарлаж байгаагаар, тийм ээ. Тэгэхээр Зогтун тайж бол их чин тайхуу хотныхоо амтаар бол энэ эрдэм боловсролыг дээдэлж, энийгээ түгээн дэлгэрүүлж, зааж сургах гэдэг үйлд бол их хувь нэмэр оруулсан. Кино эхэлж байгаа байдал одоо өгүүлэгчээр эхэлж, тийм ээ. Цаг хугацаа гэдэг зүйлийг бол тэр дуутын хар чулуугаар илэрхийлсэн. Бямбын Ринченгуай судлаач байсан учраас аливаа зүйлийг бол бүтэц тогтолцоотой, системтэй, мөн уран сайхны хөрөнгө аястайгаар давхар үзүүлж чадсан. Үүн дотор жишээлбэл тэр цагаан байшин гэдгээр гэгээрэл байдаг юм уу? Шар малгай гэдгээр бол шашны үзэл суртал. Сая би хэлсэн тэр дуутын хар гэдгээр бол мөнхийн цаг хугацааг харуулж чадсан ийм бүтээлийг тэр ил болон далд утгаснаагаар агуулж чадсанаараа үнэхээр философик буюу гүн ухааны шинжтэй тэр туйлсын одоо уламжлалыг бол шинэчлэн тусгасан ийм зохиол бүтээл болсон юм аа. Хумхаа одоо цэцэг өвчин гарцсан яг ингээ гаргадаг, тийм ээ. Одоо Адууны энэ үгээр ингээ яаж байгаа шл одоо. Хуучны архаизм буюу хуучны үг хэллэг, хуучирсан үг хэллэгүүд бол нэлээд байж байгаа. За тэр Лэгдэн хааныг одоо цэцэг өвчин тусаад хүнд цагт бол Лэгдэн хааныг дүрсэлж байгаа дүрслэл. Жишээлбэл одоо Лэгдэн хааныг тэр ядарсан царайн дээр тэр сахлыг бол нагал гэж хэлж байгаа. Өөрөөр хэлбэл тэр уруулын дор хонгорхойд байх сахлыг бол нагал гэж хуучин үг хэллэг дээр бий. Тэгэхээр тэр нагал гэдэг юм уу? Эсвэл одоо цэцэг өвчин тусаад цэргүүд бүгд одоо сүйрсэнийг хядуулсны дараа тэнд одоо ёдор босгох, тийм ээ, одоо адууны тэр арьсаар модонд өлгөөд одоо зүхэл босгох гэх мэтээр тэр үг хэл болгон тэр сцен болгон бас маш гүн гүнзгий утга агуулж идэг. Зөвхөн харшууллаар аваад үзэхэд одоо Лэгдэн хааны уналт гэдэг юм уу? За Амбагай хааны одоо ялж байгаа байдал, Цогт тайжийн өрнөл Гүүш хаан, нөгөө талдаа Арслан тайж Мангас Баатар, Улаан малгайт Шар Баатар гэдэг юм уу? Ингээд л одоо эсрэгцүүлээл харшуулаад тэр харшил бол харшуулах болгонд дүрүүдийн сэтгэл зүйн хилийг бол маш сайн гаргасан ийм зохиол бүтээл. Цогт тайжийг бол одоо туйлсын баатар юм шиг. Тэгэхдээ бас соён гэгээрүүлэгч уламжлалт одоо хэл найруулгыг орчин үеийн одоо Европ дахны кино урлагийн хэв шинжид оруулаад дөнгөж одоо Монгол улс одоо сэргэн мандаад нэг 20 30 жил одоо болж явах энэ цаг үед гаргана гэдэг бол үнэхээр одоо боловсорсон бичгийн их мэргэн хүний л одоо ажил байх гэж бодож байгаа. Түүх уран сайхны харьцааг бол нэлээн голдоо сайн гаргасан гэж ингэж үздэг л дээ. За улаан малгайтын дүрийг яагаад бид нар уран сайхны дүр юм а, энэ зохиолчийн уран чадварыг гаргасан энэ уран сайхны бие даасан зохиол юм а гэдгийг тодорхойлж байна вэхэр зэрэг Цогтун тайжин тухай одоо түүхэн сурвалж зохиолуудыг аваад үзэхэд бол энэ дүр бол маань өөрөө байдаг л дээ. Зохиолын эхэнд. Одоо тэр Мангас Баатартай барилддаг, тийм ээ. Тэгээ ингээ барилдаж байхад бол яах вэ гэхээр зэрэг яг барих одоо ялагдахын даван дээр ялж байгаа нь болохоор зэрэг тэр Ринчен зохиолчийн тэр баатарлаг туйлын уламжлалыг бол гаргаад тэр зохиолыг маш сонирхолтой болгоод тэгээд нөгөө одоо Мангас Баатар тахимаа өгөхгүйгээр чамд эрэгчин юм хэчнээн үзнэ гээд явдаг. Энэ бол ерөөсөө захиал цаашаа өрнөх үндсэн зангилаа болж байгаа юм л да. Улаан малгайтыг бол ардын одоо баатрын дүрээр ард түмний төлөөлөл болгоод Улаан малгайтын хэлж байгаа яриа болгон ардын аман зохиолд гардаг одоо далан худалч гэдэг юм уу, ард түмний төлөөлөл болсон хүмүүсийн хэл яриа харагдаж байдаг. Тэр хэлж байгаа өдөр унсан мах авдаггүй гэх тэр Мангас Баатрыг унгаачаад явахад нь нэг ард түмэн босгох гэсэн чинь битгий аав, өдөр унсан мах авдаггүй гэж шоолж байх жишээтэй. Эсвэл одоо тэр Түмэнхэн хааны өмнө очиод улаан малгайтай чи хэрвээ шар малгайтан байвал одоо дээрсэн гэхэд нь хаантан минь ээ, би улаан залаатай монгол хүн шүү дээ гэж хэлж байгаа. Энэ яриа төлөөлөл болгонд бол тэр ард түмний төлөөллийн үг хэллэгүүд бол тусч байдгаараа бол онцлог байгаад байгаа. Одоо хуучны сонгодог бичгийн сайхан үг хэллэгүүд, ном судрын үг хэллэгүүд тэр чигээрээ хадгалагдаж үлдсэн. Өнөөдөр харахад бол эрдэнэсийн сан мэт ийм сайхан үг хэллэгтэй Монголын үндэсний хэв шинжийг бүх талаараа тусгасан ийм соёлын өв болон үлдсэн. Үгүнгийн түмэн зөв, би ч бас ингэх байсан. Одоо хүүг нь ингээд цаазлаад ирэхэд хараад эцэг хүний ойр дотроо өр өмрөвч эх орноо бодоод Гүн Баатрын түмэн зөв би байсан бол ингэх байсан гэж хэлж байдаг. Цогт тайж өгвч Монгол улс минь мөнгө. Одоо түүхэн сурвалжид бол бас яг тулж явах явцдаа бас өргөцсөн биш. Бас дараа нь одоо бас тулдааны явцад дараа нь одоо бас ингэж баригдсан гэж бас түүхэн сурвалж тэмдэглэсэн байдаг. Гэтэл энэ кино зохиолд тийм ээ Цогтой зөвхөвч Монгол улс мөнхөө гэж хэлж байгаа шүү дээ. Энэ бол үнэхээр одоо баатарлаг одоо уран сайхны бол сэтгэмж гэж хэлж болно. Ерөнхийдөө Лэгдэн хааны үйл хэргийг дэмжиж явсан гэдэг бол өөрөө нөгөө тууштай эх орон гэдэг үзлийг бас тодотгож харуулж байгаа нэг зүйл байгаа. Хоорондоо эвлэлдэн нэгдэж чадаагүй учраас л дотроо хагаралдаж бутарч ирсэн учраас л монголчууд хоорондоо дайтаж ингэж бие биенийгээ хороож ингэж өгч явсан ийм л гунигтай түүхийг бас энэ жишээнээс бид нар бас харж байна л доо. Бямбын Ринчен гуайн төрийн шагнал хүртсэн энэ 1944 онд бичсэн Цогт тайж кино зохиолоос өнөө хүртэл кино зохиолыг эргэж нэг харж одоо шимтэн судалж кино зохиолоо бичихдээ судлаасаа ширээний ном болгоосой гэж хүсэж байна. Хойч үеийнхэндээ нөгөө өвлүүлж ингэж таниулаад зөвөөр нь таниулаад тэгээ эндээс бид нар тэр нөгөө хүүхэд багачууд залуучуудыгаа эх оронч үзлийг төлөвшүүлэх гэдэг энэ үйл ажиллагааг бол цааш нь нэлээд дорвитой хийх цаг үе бол нэгэнтээ тулгарчаад байна. 1998 оны 2 дугаар сард Японы олон улсын сан кино фестивал зохион байгуулдаг байсан юм аа. Тэгээд Монголоос 9 кино аваад ирсэн байсан. Тэгээд нэг хүнээ 3 кино. Тэгсэн одоо яахын аргагүй Цогт тайжийг бол надад өгсөн байгаа юм аа. Одоо таал орчуулна шүү гэж. За Монголын тусгаар тогтнол гэдгийг одоо баталгаажуулах, тийм дотоод гадааддаа тийм гэдэг утгаараа. За дараа нь бол одоо мэдээж одоо хэл яруу найраг байна уу, урлаг байна уу гэдэг талаараа ч ер нь одоо уугаа их бүтээл юм аа. Энийг одоо ингээд зөвхөн Монгол улсын залуу тийм хүүхэд залуучууд биш ээ. Дараа нь бас ингээд уламжлаад дэлхийн нийтэд танилцуулж явахыг одоо бас нэг одоо орчуулсан хувьд бол одоо энд хүсэж байна. Монголын түүх соёлын дархлааг баталгаажуулах, бэхжүүлэх ийм кино хийх шийдвэр гаргасан нь бол одоо түүхэн ач холбогдолтой гэж би боддог. Энэ киногоор 17 дугаар зууны үеийн одоо Цогтхон тайжийн тухай одоо энэ түүхээр дамжуулаад Монголын бас соёлыг мөн одоо монгол хүний философи, эх орон сэтгэлгээг харуулсан ийм чухал кино хийсэн байдаг. Залуучууддаа, хүүхэд багачууддаа ч гэсэн бид нар ямар хүнд хэцүү үед ийм кино хийж байсан, яагаад ийм кино хийсэн юм бэ, ямар учир шалтгаантай юм бэ гэдгийг бас таниулж мэдүүлэх нь маш зөв зүйтэй гэж би боддог. Цогт тайж киноноос хойш одоо Мандахай сэцэн хатан, за Мөнх тэнгэрийн хүчин дор гээд нэг цөөхөн хэдэн түүхэн бодлогын кинонууд гарсан байдаг. Өнөөдөр бол одоо дараагийн бас кино нь гарах цаг болсон гэж салбарын сайдын хувьд бодож байгаа.